Байгаль дэлхийтэйгээ зөв зохистой харьцаагүй гороо монголчууд амсаж эхэлсэн тухай эрдэмтэд өнөөдөр мэдэгдлээ. Уулуурхай эдийн засгаас илүү Монголын тулгымцсан асуудал нь хөрс гадаргуу агаарын бохирдол болсныг тэд онцлсан юм. Монгол улсын нийт нутаг дэвсгэр нь 77.8% цөлчлөд өртсөн. Тариалангийн хөрсний үржилшин 1960 оноос хойш тасралтгүй буурсан. Харин Улаанбаатар хотын 30% буюу Чингэлтэй, Сүхбаатар, Сонгон хайрхан, Хаанвал, Баянзүрх зэрэг төвийн дүүргүүдэд хөрс нангийн бохирдол ихэлсэн. Жил ирэх бүр хөрс гэмтэж бохирдож байгаа нь эргээд гадаргууд орох усыг бохирдуулдаг. Тухайлбал туулгалын ус нийслэлийн үрс гэмтэж хураа аваагдл химийн орд бодисуудад дарагдсанаас болж бохирдсон гэж ахтаймч дорж хатуу ярив. Тэрээр хөрс бохирдоод эхлэхээр аяндаа ус бохирдно. Цаашлаад хөрсний гүнд хус татрах аюул нүрлэнэ гэж тайлбарллаа. Улаанбаатар хотын газар дээр байгаа энэ ил хог, энэ ил бутаа бүгд л чинь зуны үйлрэл усаар угаагдаал тэгээд гол руугаа л орж тайчихгүй тийм ээ. Эсвэл одоо хийсэд хол зөөгдөн. Тэгээд энэс болоод тэр усаа дамжиж одоо бохирдох аюул байна да. Ялангуяа энэ үйлдвэрийн ариуны тэр нэг ноос арьс шир суулгах үйлдвэрүүд хороом хэрэглэдэг тийм ээ. Өсөн зумлах гэх тэрнээс ялгарсан одоо хороомын эсэл ангидрээд байна. Тэрний бохирдол бас их байна. Ерөнхийдөө Чингэлтэй дүүрэг, төвийн дүүргүүдэд хөрсний бохирдол өндөр байна. За аслагдсан 3 дүүрэг гэж Багнуур, Налах, Баганга энэ дүүргүүдэд бодвол харьцангуй одоо төвийн дүүргүүдээсээ бохирдол бол бага хэмжээтэй байна. Утааг газрын гүнд 50-60 м ухаад хадгалахад ургамал холох түүхийд болж хувирдаг. Тухайн түүхийд газар тариаланд ашиглаж болно. Мөн нэгэн дүүссэн хөрсний бохирдлыг эрүүлжүүлэхийн тулд тусгай бактериар идүүлж болдог хялбар технологиг Монголын эрдэмтэд санаачилж боловсруулжээ. Яг энэ адилаар хотын төв гудамжаар тарьдаг цэцэг ургамлыг тарихдаа өөр нэг эрүүл газрыг ухаж, хар шороо гаргаж хөрсийг гэмтэх биш, хүнсний аягдлыг ашиглаж хөрсийг хиймлэр тарьж болдгийг судлаачид баталсан байх юм а. Ургамал ургадаг нөхцөлтэй болтлоо байгаль олон зуун жил хөдөлмөрлөдөг. Байгалийн тэр олон зуун жилийн хөдөлмөрийг хүн зүгээр л хэдхэн минутанд, хэдхэн цагт, хэдхэн жилийн дотор эвдээ судлаа ачиж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар энэ төрөөс нь хөрсний талаар нэлээд том бодлого барих хэрэгтэй. Бэлчээр өрсөг яах хэвтэй. Уулуурхай өрсөг яах хэвтэй. Улаанбаатар хотын одоо энэ бохирдлыг яах хэвтэй. Цаашид хөрс гадаргуугийн доройтол төрөөс тусгай анхаарал тавьж бодиттой бодлого хэрэгжүүлэх шаардлагатай байна. Эсвээс ирээдүйн Монголд элсэн цөл нүүрлэж усгүй болох аюултай болжээ.